Байгаа бүхэндээ баярла. Хөлд дүүжлэх унаагүй гэж гутарч явахын оронд хөл минь бүтэн юм даа гэж баярла. Хүний юмнаас илүү олгох гэж хөөрхий биеэ зовоохоо боль. Тансаг байшин харш мөрөөдөж гутрахын оронд таван хантай гэртээ халуун дулаан жаргал гэж бод. Хүнээс илүү хөлжигсэн гэж атаархаж явахын оронд хүүхдүүдээ тойруулаад суух минь дээдийн жаргал гэж бод. Хүйтэн сэтгэл гаргаад уурлаж харлахын оронд хүнийг баярлуулж буян сайн уйлдаж яв. Архи уугаад тэнэглэж явахын оронд ахуй амьдралаа тордож эрүүл яв. Аав ээжийгээ зэмлэж буруутгахын оронд алтан амийг чинь хайрласныг бодоод сөхөрч мөргөж яв. Хов ярьж хүн муулахын оронд холыг харж хоёрыг тунгааж яв. Хар нүгэл үйлдэж хулгай худалд автахын оронд халтар увдистай байсан ч ажиллаж хөдөлмөрлөж яв. Хайр хүнээс нэхээд гомдож суухын оронд хайрыг өөрөөсөө гаргаж гэрэлтэж яваарай. Сүүгээр хүн болж ургаснаа бүү март. Сүүлд нь ухаарвал цаг хором үнэтэй гэдгийг бодоорой. Сүнс ариун, сэтгэл цэвэр явхад сүүн зам хүнийг дагах нь дамжиггүй.